Улс их хурлын дараа гэрх юм шүү дээ. Монгол улсын их хурл 2016 оны 4-р сарын 14-ний өдөр боловсруулалтын тухай дээд боловсруулалтын тухай хуулиудад нэмэлт өөрчлөлт оруулж баталсан билээ. Үүнтэй холбоотойгоор хуулийн зарим зүйл заалтыг хэрэгжүүлэх боломжгүй нөхцөл байдал бий болоод байна. Тухайлбал дээд боловсруулалтын тухай хуулийн 11-ийн 2-т ихтэй их сургууль, дээд сургууль, коллежийн удирдах зөвлөл нь боловсруулалтын тухай хуулийн 36 дугаар зүйл заасны дагуу байгуулагдсан үйл ажиллагаагаа хэрэгжүүлнэ гэсэн заалт хэвээр мөрдөгдөж байгаа боловч нэмэлт өөрчлөлтөөр тус боловсруулалтын тухай хуулийн 36 дугаар зүйлийн 36-гийн 14-т дээд боловсруулалтын сургалтын байгууллагын удирдах зөвлөлтөд холбогдсон харилцааг дээд боловсруулалтын тухай хуулиар зохицуулна гэсэн заалтыг нэмж оруулснаар удирдах зөвлөлтөд холбогдсон харилцаа нь утга агуулгын хувьд өөр хоорондоо зөрчилтэй хоёр хуулийн зохицуулалттай болсон. Боловсруулалтын тухай хуулийн 36 дугаар зүйлийн 2-т удирдах зөвлөлийн бүрэлдэхүүний 51-1-9% нь үүсгэн байгуулагчийн төлөөлөл байна гэж дээд боловсруулалтын тухай хуулийн 11-р зүйлийн 11-1-1-т төрийн өмчийн дээд боловсруулалтын сургалтын байгууллагын удирдах зөвлөлхөний бүрэлдэхүүний 30% төрийн өмчийн дээд боловсруулалтын сургалтын байгууллагын удирдах зөвлөлд орох төлөөллийг боловсруулалтын асуудал эрхэлсэн засгийн газрын гишүүн томилно гэж тус тус заасан нь төрийн өмчит ихтэй сургууль коллежийн удирдах зөвлөлийн бүрэлдэхүүнд үүсгэн байгуулагч буюу төрн төлөөлөөрөө дамжуулан удирдлага хэрэгжүүлэх зарчим алдагдж байна. Боловсруулалтын тухай хуулийн 28-1-12 дахь заалтаар боловсруулалтын асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгуулга төрийн өмчит ихтэй сургууль коллежийн захирлыг сонгон шалгуулалтын дүнгийн төсөл нь томилох хууль заасан үндслээр чөлөөлдөг байхсан зохицуултыг хүчингүй болгосон нь мөн хуулийн 36-гийн 12-т удирдах зөвлөлийн захирлыг томилох чөлөөлөг саналыг үүсгэн байгуулагч тавьжуулна гэж заасан нөхцөл байдал бий болоход тухайн захирлыг томилох чөлөөлөх асуудлыг ямар албан тушаалтан хэрэгжүүлэх нь тодорхойгүй болсон байна. Түүнчлэн дээд боловсруулалтын тухай хуулийн зохицуулалтаар төрийн өмчийн дээд боловсруулалтын сургалтын байгуулгын удирдах зөвлөлийг байгуулахад үүсгэн байгуулагч буюу төрийн төлөөллийг боловсруулалтын тухай хууль заасан 51-60% байснаас 21-30%-аар бага тогтоосон нь төр төлөөллөөрөө дамжуулж өмчөө ашиглах, өмчөө хамгаалах, өмчөө үр дүнтэй зохион байгуулах, хууль заасан эрх үүргээ бүрэн эрхээ хэрэгжүүлж чадахгүй нөхцөл байдал бий болсон байна. Ийм дээд дурдсан асуудлыг шийдвэрлэх, хууль хоорондын зөрчлийг арилгах, дээд боловсруулалтын байгууллагын захирлыг томилох чөлөөлөх хэрэг хүхээ албан тушаалтныг тодорхой болгох зорилгоор боловсруулалтын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг боловсруулсан. Хуулийн төсөлтэй холбогдуулан дээд боловсруулалтын тухай хуулийн зарим зүйлийг хүчингүй болгох тухай хуулийн төслийг мөн боловсруулсан болно. Асуудлыг хэлсэн шийдвэрлэж өгнө. Баярлалаа. Хуулиудын төслийн талаар нийгмийн бодлого боловсрол соёлын шинж ухааны байнгын хороо дүгнэлт гаргасан байгаа. Дүгнэлтийг улсын хурлын гишүүн Оюун Чимэг танилцуулна. Оюун Чимэг гишүүнийг энд